Тэгэхээр Эрдэнэс 5 толгойн нийт хувьцааны 20 хүртэлх хувийг иргэд болоод иргэд болгонд хувьцаа хэлбэрээр эзэмшүүлэх засгийн газрын тогтоол гарч байсан. За гэхдээ одоогор хувьцааг зах зээлийн эргэлтэнд оруулаагүй. За нэг үгээр бол лангуун дээр бэлэн бараа болгож тавиаг байгаа. Цаашид энэ компанийг ямар ирээдүй хүлээж байгаа талаар хөрөнгийн зах зээлийн мэрэгжлийнүүдийн урьдчилсан прогнозыг бид өнөөдөр сонслоо. Эрдэнэс 5 толгойн хувьцаат компани нь өнгөрсөн 5 жилийн хугацаанд 17 сая тонн нүүрс олборлож 14.1 сая тонн нүүрс экспортлож улсын төсөвт нийтдээ 154.6 тэрбум төгрөгийн татварыг төвлөрүүлээд байгаа. За гэхдээ одоо компани өөртөө Чалкогийн үрийг дарахаар нүүрсээ өндөр өртөгтэй зөөсөр байгаа юм. Хятад нүүрсний хэрэглээгээ таньж байгаа ч огт хэрэглэх болохгүй учраас төмөр замаа барьж компанийг хөгжүүлж чадвал энэ төсөл ирээдүйтэй гэж харж болохоор байгаа юм. Биднес бол яг энийг бол нэг өнөөдөр нүүрсний салбар унтсан гэд хайх бол биш. Энэ бол цааштай бол үүний явхал компани байгаа. А гол нэг асуудал нь одоо бас яригдж байгаа хаач гэсэн яригдж байгаа нь юу гэх юм бэ? Төмөр замын тээвэрлэлтийн асуудал ба өртөг дээр энэ бол маш их асуудалтай зөвхөн машинаар тэгээд байна. Тэгэхээр энэ маань асуудал маань нөгөө нэг төмөр замын асуудал маань шийдэгдээд тэгээ ингээд явсны дараа л энэ бас хувьцаа тухайн одоо Эрдэнэс 5 толгойн хувьцаа маань нэлээд үн өртөгт хүрэх боломжтой болоо. Яг өнөөдрийн байдлаар бол хэцүү лээ. Эрдэнэс 5 толгой хувьцаат компанийн үйлдвэрлэл хариуцсан захирал Гантулаг хэдийгээр нүүрсний үн сүүлийн 3 жил тасралтгүй буурч байгаа ч 2017 оноос коксжих нүүрсний зах зээл тогтворж иж цаашдаа бага багаар өсөх хандлагатай. Гэхдээ бид бүхэн сайн цаг ирнэ гэж зүгээр хүлээгээд суулгүй тодорхой ажлуудыг хийж үр дүнд хүрч байгаа гэж. 5 толгой төслийг амжилттай явуулж иргэдийн хувьцаагч үнцэнтэй байлгахын тулд хөрөнгийн зах зээлийг улс төрийн хямралаас салгах нь зөв гэж энэ салбарын мэрэгжлийнүүд үздэг юм байна. Төрийн оролцоо хөрөнгийн зах зээлд жоохон гаргая. Энэ бол мэрэгжлийн байгууллага, мэрэгжлийн оролцоо байдаг. Бид нэг саяхан одоо ингээд шилэн хууль гэж нэг юм гаргалаа шүү дээ. Шилэн данс. Энийг бид нэг ингээд сайшааж байна. Энэ сайн байна. А тэгвэл хөрөнгийн зах зээл гэдэг маань зөвхөн шилэнд одоо асуудал биш ээ. Энэ бол хөрөнгийн зах зээл маань бүр ингэж мэрэгжлийн бүр бүх талаасаа энэ ил тод зах зээл юм байна. Тэгэхээр бид нүс яриад байгаа нөгөө нэг шилэн бюс байгаа асуудлууд чинь энэ дээр ил болох болохоор энэ хөрөнгийн зах зээлийг бол зайлшгүй хөжүүлэх бол энэ дээр шаардлагатай. Салбарынхан Эрдэнэс 5 толгой ирээдүйд ихтгэл алдраагүй байна. Улс төрчид ойлголцолд хүрч зөв шийдэл гаргавал 5 толгой төсөл урагшилж иргэдийн хувьцаач үнцэнтэй болох боломжтой гэдгийг мэрэгжлийнүүд хэрхэн харж байгаа та бүхэнд товчхон танилцууллаа.